Орон даяар хийсэн судалгаагаар энэ оны байдлаар улсын хэмжээнд насанд хүрээгүй 2583 хүүхэд хүнд болон хөнгөн хөдөлмөр эрхэлдэг гэсэн дүгнэлт гарсан байна. Олон улсын стандартаар 13-15 насны хүүхдүүд хөнгөн хөдөлмөр эрхлэх эрхтэй байдаг. Харин манай улсын хувьд эсэргээр хүнд хөдөлмөр эрхэлж байгаа нь харамсалтай. Өнөөдрийн байдлаар 720 хүүхэд төвчлөшгүй хөдөлмөр эрхэлдэг болохыг судалгаагаар тогтоожээ. Дээр хүүхдүүдэд анхаарал халамж дутагцаар байна. Манай ах ажил хийдэг үс нэгэд ажил хийгээд нөгөө гараад одоо нөгөө хоол ундтай мөггө болсон. Тэгээд би ингээд нөгөө өнөр өндөртөлөгч цараад мөнгө болоод өдөрт нөгөө хоол олж чадчих. Өдөрт би нөгөө 30,000 төгрөгтэй болоо. Тэгээд нөгөө юма дахиж авах гад 10,000 төгрөгө хатгалаад 20,000 төгрөгө очихдоо нөгөө нэг мах тэгээд нөгөө төвс ногоо богоогоо авчихсан. 12-ыг зараад тэгээд 12,000 цаагаад 15,000 юм 10,000 юу үнэлтүүлэгч аваад тэгээд юу би нөө аав ээ цалаад хоёр тишиг авсан болохоор эмээдээ туслаад нэг махцах ногоо могоо төгтөй. Тэд гуйл гуугаагүй харин гэр бүлээ тэжээх өөртөө ахатсан хариуцлагыг хүрч байна. Тиймээс салбарын амнаас зохицуулалт хийхдээ тухайн гэр бүлийнх нь өрхийн орлогыг тогтвортой болгох нь чухал байгаамаа. Өөрөөр хэлбэл төвчлөгөө хөдөлмөр эрхлэгч хүүхдүүдийн гэр бүлтэй оруулж байгаа орлогыг орлох хэмжээний аргачлалыг бий болгох шаардлагатай юм а. Харин үүний дараа тус хүүхдүүдэд сурч боловсрох орчныг нь бүрдүүлж өгөх хэрэгтэй. Энэ сэтгэлгээнийхэн талаар одоо яг зөв талаас нь одоо яг сургал одоо юу гэмдэ одоо цуснд явуулах эсвэл бол нэг тийм ай шатар тоолох төртөө шатрынхын хүнд явуулах ч юм уу одоо сэтгэлээг нь жоохон яг хөдөлмөрөөс хөндөрүүлэхгүй бол ердөөсөл болохгүй хүүхдүүд мань өөрсдөө бүр айгүй тийм сонирхолтой. Дээр хүүхдүүд өрхийн орлогоо тасалдуулахгүй тулд жижиглэнгийн худалдаа хийж байна. Энэ ажиллаж орхих сонирхолгүй байгаагаа тэд хэлж байсан юм а. Эцэг ихэн салсан тиймээс имээ дүү нараад хижээх нь тэдний үүрх ёстой хариуцлага нь болоод удаж байгааг учирлаж байна. Харин хүүхдийн төлөө ажилладаг байгууллагууд төвчлөгөө хөдөлмөр эрхлэгч хүүхдүүдийн асуудлыг товчиг давтаж хэлэхээс өөр ажил хийхгүй байгаа нь хачирхалтай. Гэтэл хүүхдийн төлөө ажилладаг төр хувийн хэвшлийнхэн хамтарч нэгдсэн бодлогоор цогцолт хийх нь чухал асар байна. Салангад ажиллаад байгаа учраас нэгдэж чадахгүй байгаа юм тийм ээ. Тэгэхээр энэ хүмүүс нэгдээд ажиллах юм бол тэр хүүхдүүдийг манай хорооны, манай гудамжны, манай багийн хинийх эрт явдггүй, хиний хүүхдэн тэндгүү, хиний хүүхдэн гэртээ байдгүй, хин дүүгээ хардгүй, хин гудамжинд лаацд хөтгөө. Бүгд л мэдчихдэг. Тэгэхээр тэрнээс уучлан сэргийлэх энэ ажлуудыг хоорондоо холбоотой байж ажил хийж явах хэрэгтэй л да төрийн үүрэг юм л тийм ээ. Тэгээ манай төрийн одоо зарим нэгэн чиг үүргүүд нь салчихсан тийм ээ. Салаад шүү дээ. Энд чинь бүтлээрээ салчихсан. Зарим нь одоо нийж холбогдож хийж чаддгүйгээсээ болоод ийм асуудал гараад байгаа. 2016 он гэхэд дэлхийн улс орон бүр хүүхдийн хөдөлмөр эрхлэлт байхгүй орон болъё гэсэн зорилт тавьсан байдаг. Энэ зорилтын хүрээнд засгийн газраас 2012-16 он хүртэл 5 жилийн хугацаатай хүүхдийн төвчлөгөө хөдөлмөрийг устгах үндэсний хөтөлбөрийг боловсруулан гаргажээ. Гэтэл одоо болтол хүүхдийг хөдөлмөр эрхлүүлэхгүй байх эрх зүйн орчныг нь бүрдүүлж чатаагүй байж, бууруулах тухай зорилт тавьсан нь ойлгомжгүй байсаар байна.